Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Буланд банк. За ингээд сүүлийн үед цагаан сар болох гээд гадуур амар хулгай ихсэж байл да. Тэгэд надад бүр амар хэцүү байгаа байхгүй яг хулгайд юмаа алдах гэдэг биш, би өөрөө хулгайд эсэрдэгдээд байгаа болохоор аягүй хэцүү байгаа. Яагаад тэгэхээр яг саяхан миний урд нэг их чинь ингээд алхаж явж байгаад зүгээр ингээд алхажсан. Над руу нэг эргэж харсан. Яна хулгай шиг гүүхэр би одоо за бит хоёрын хойно нэг эвгүй хулгайч явж байгаа юм байна да гэд. Дагаа гүх гэд нэг эргээс чинь хойно хинч байгаагүй. Тэгээ би эвгүй хулгайч нь лээсэн байл л тэ. Яг эмэгтэй хүмүүс сонорсон юм биштэйх нь бол аргагүй. Яг миний урд бас нэг залуу явж хагаад яраад явчихсан. Над руу нэг эргэж харсан. Утас төрөвч байна гэж шууд тэмтрийг гүйччихлээ. Тэгээд угаасаа яасан ч амар хулгайч юм байна. Тэгээд автобусанд нэг охин бас яг над руу ингэ ширтээд ах нь за энэ одоо наваа танилцъя их гээд байгаа юм байна да гэж бодсон чинь яг би дуудаж байгаа хэрэг нөөч хийвснэ. Аха дүү нуцаашаа би тань нэгжээ үтчихгүй. Тэгэл нэгжүүлж байгаа юм шиг. Дотор бол би уйлж байгаа юм шиг. Би уг нь болиод дуудаж байгаа шүү дээ. 59 дэх секунд. 59 дэх секундэн дээр инээлээ. Би болиод удаж байгаа шүү дээ. Эхнээсээ би энэ хэмтэн чи хулгайч биш вэ гэж бодсон байхгүй юу? Тэгээ болиод удаж байгаа шүү гэдэг дээр өөр ирэхгүй ингэчлээ. Мөгчөн чамд яг одоо 100 мянган төгрөг байна. Чи 100 мянган төгрөг аваад гэртээ арих уу? Эсвэл бол дэнчин тавиад 300 мянган төгрөгийн төлөө үргэлжлүүлэх үү? Цаашаа үргэлжлүүлээ. Мэдээ. Дор ээж 50 далах шүү дээ. 50 далах. Хэдэн сар идэх үү? Өөрөө мэд. Одоо чи яг 59 секундээс инээлгсэн учраас яг тэнцэнээсээ үргэлжлүүлсэн дээр байх гэж бодож байна. За ингээд үргэлжлүүлэх үү мөгчөө? Үргэлжлүүлээ. За цаг явуулаа. За тэгээ түрүүн би хэлсэн. Би яах хүүхд тахтаа үгэлдэг байсан гэд. Тэгээ миний клипэн дээр яг нэг машин гардаг байсан байхгүй нэг хаймар. Тэгээ яг тэр клипний үеэр намайг амар баян гэж хүмүүс амар ярьдаг байсан. Яг үндэ бол тэр нэг хүнээс гуйж авсан хаймар байхгүй юу. Тэгээ G бит хоёр клипээ ихээр болоод тэгээд машины хүнс гуйж аваад хийгсэн чинь хаймар машин чинь 100 литрт 30 100 км-д 30 литр бензин иддэг юм байна л та. Тэгэхээр би бүр хараа машина яаж хөдлөх вэ? За одоо яг клип хий гэдэг. Одоо манай бит хоёрын клипийг үзүүлсэн. Машин явахгүй байгаа. Би жижигхэн болохоор машины хамран дээр сууж өглөөд, Жи болохоор цонхоо буулгаад ингээ өгүүлж өглөө те. Тэгээ хүмүүс намайг Нөгөө уран бүтээлчд хүмүүсийн зовлон яриад унлаа. Энэ байтугай нөгөө нэг хэцүү асуудлууд энэ бодож инээлээ. Тэгээд сайхан штэ хөгжилтөө уран бүтээлээ гоё болох гол клип, кино одоо дэлгэцийн одоо зохиомж байт юм уу тэрэн дээр бол аль болох ганган манган өөрт байхгүй Монголд байхгүй цор ганц өдр машин тэрийг оруулах гээд одоо бид нар чи яаж гуйж говшиж бас үзэсгэд гоё харагдуулах гэж хичээдэг үлээ. Тэрний хөвгтөө явдаг яриад. Бас болсон бодит явдал бодогдоод инээжлээ шүү. Тий өөр юм бодоод инээгээд байгаа юм болов уу гэж бодлоо. Яг энэ ирчээрээ явах юм бол хүн болгон саятан болоо гарах боломжтой болгоод шүү. Тэгэхээр чамд бол боломж байна. Түрүүний удаад бол 59 секундээс чи одоо хамаагүй наа инээлгчлээ. Үргэлжлүүлэх үү? Эсвэл бол 300 мянган төгрөг аваад. Үргэлжлүүлээ цаашаа. Шунхай сэтэл чинь зүйл анги нэмдүү шүү. Шунхайтай биш. Өөрийгөө ингэ гой сормоор байна. За, амжилт хүсье. Би яг чиний талд байна. Би чам чадна гэдэгт итгэлцгүй, эргэлзэхгүй байна. 150 далах шүү дээ. За тэгээд яг хаймартай клип бичлэхээр хүмүүс угсаа намайг амар баян гэж боддог гэсэн аахгүй яалт ч ингээд. Тэгээд яг надад тэр үед ганц туц байдаг гэсэн тэр клипэн дээр байдаг нэг саарал цамц хар өмд хар малгай. Тэгээд яг ингээд клипэн хаймартай мөртлөө гараад би өөрөө микр сууж байгаа байхгүй тий. Хүмүүс ингээд яг микрийн нэг юм нэг хүний өд сараа суудаг сандал байдаг шүү дээ тий. Ингээд нэг цээ зураг авахлах байгаа юм шиг. Нөөдөл чи ингээд намайг микр зүгээр намайг ингээд нэг тааж тоглолдог гэсэн шүү дээ хүмүүс. Энэ нөгөө нэг хаймартай хөгч юм уу нөхч. Чи одоо угаана баян нийцтэй чи микрт яваад байгаа юм. Гайхаж байгаа тий. Тэгээд ерөнхийдөө бол тэр үе чи яг орц болгон рэпертэй байсан. Гэхдээ манай орцонд рэпер байхгүйс болоо би өөрөө рэп хийдэг болоод нэг багшигаа болов зоддог багшигаа боловлох гэх нэг багшаа бай гэж дуу хийгээд тэгсэн чинь би яг нэг юм дээр амар алдсан л багшийнхаа нэрийг дуун дээр хэлэхээ мартаад тэгсэн чи эсрэгээр бүх багш зодуулсан л та. Чи намаа хийлээд байгаа маа тий. Тэгээ бүх багш нартай зодуулаад ийм харамсалтай түүх байд юм. За. За баярлалаа.